За ер нь ертөнцөд хийсэн бол бидний хангадаг, хамгаалдаг, бид нар залбирх юм бол залбирлах үйлдэлийг маань сонсдог. Тэгээд ер нь ертөнцөд хийсэн бүхнийг бүтээсэн бөгөөд зэр агуу хүч чадлаараа бидэнд өргөлж тусалж дэмждэг гэл. Хүн болгон янз янзаар л харддаг ихтэй. Бас Библиэлд ертөнцийн эзнийг бидний аав гэж төрснө хэлсэн байдаг. Тэгээд Йохан номын 1-р бүлгийн 12-р эшлэл дээр бүр юу гэж хэлсэн хэр хэн Есүст итгэн тэр хүнд ертөнцийн эзний хүүхэд болох эрх нь хөгддөгөө гэсэн утгатай ишлэл байдаг тийм. Тэгэхээр ертөнцийн эзэн аав юм бол бид нар яг аав байх гол имиж ертөнцийн эзнээс бүрдүүлж болно гэсэн үг мөн үү бас. ертөнцийн эзнээс бид нар хэрхэн аав байх вэ гэдэг талаар одоо суралцаж болно гэсэн үг бас мөн үү тийм. За тэгэхээр энэ дээр бол би ариун та нар ариун бай гэж хэлдэг. Тэгэхээр энэ байдлаас суралцаж явдаг учраас л бид энэ ариун байдлыг ер нь сахихад нэг тийм хүндрэл ер нь их багтаа шүү. Ер нь л одоо тэгэхээр энэ үгийг сахиж бид энэ библийнхаа үгийг дагаж ингэж явж байхад одоо бид чадаад байгаа. Би бол чадж байгаа гэж үздэг. Тэгээ их талархдаг. Тэгээд би ямар амьдран үр хөвгтүүд маань бас одоо яг одоо бидний хандлага амьдралын тэр бүх зүйлийн үр хөвгтүүд маань өөрийн ихгүй дуурайдаг. Тэгээд тийм учраас л одоо бид үнэхээр ариун байх хэрэгтэй. Гэр бүлийнхээ ариун байдлыг ерсэн маш сайн хамгаалах хэрэгтэй. Энэ байдал дээр би одоо хичээж явна да. Тэгэхээр бас ганц хөх ахмаа пастор маань хэлж штэ тий. Аав ямар байна? Хүү тийм байна гэт тий. Тэгэхээр тэр хүүг тийм байхын тулд аав одоо гэр бүлдээ одоо энгийн детал зүйлүүдээс ямар шиг хандлагатай байж ах хэвчээ. Ер нь бид нар бодсон штэ ингээд аав хүн өр хөхтүүдээ тий идэж уухаар дутаахгүй өмсөд зүхээр дутаахгүй явж гин. Би бол сайн аавл гэдэг. Гэтэл зарим үедээ энэ маань бас тийм сайн аа байгаагүй ч юм шиг тий дүр төрх харагдаад байдаг шүү дээ. Тэгэл аа бол аавдод ажилтан чухал би чухал биш гэж хүүхдүүд нь бодожох жишээ нэ тий. Нэг иймэрхүү хандлага дотор ер нь аав хүн ямар байх хэвээр юм бол. Аа за тэгээ энэ асуултан дээр бол би бас хичээдэг. Тэгээ ер нь хамгийн гол нь би хүүхдтэй маш их зав цаг гаргаж явах хэрэгтэй. Тэгээ хүүхдийнхээ зүрх сэтгэлийг ойлгож асууж мэдэрч хэрвээ хүүхд минь надаас аваа аваа нэг ийм зүйл байна гэж асуухад нь би жишээлэх юм бол одоо ингээд оо аав нь цавгүй чашаа одоо ийм ч ажил тийм ч ажил гэдэг ингэх юм бол тэр хүүхд маань тэгээд ер нь явцын дунд аав руу хандах тэр зүрх сэтгэл тэр аавдаа зүрхээ илэрхийлэх тэр зүрх сэтгэл бол ерөнхийдөө мохдог. Тэгээд ийм учраас бид нар яг үхлээр хүүхдүүдээ аль болохоор сонсож тэр дуудсан тэр үнэтэй үед нь тэр айгүй тийм сайхан цайлган зангаар аваа гэдэг ингээд юм асууж байгаа. Тэгээд тэр хурц байгаа тэр сайхан үеийн бол бид хатгалдаг байх хэрэгтэй. За тэгээд миний охин ч над дээр тэгж ирдэг. Хүм ан ч ирдэг. Тэгээд байл болохоор ямар ч ажил хийжсэн гэртээ байгаа үед шүү дээ. Тэгээд ингээд одоо яадагч гэсэн одоо орхиол тэгээд анхаараа тэрэнд нь анхаарлаа хандуулаад ингээд ханддаг. Тэгээд энэ байдал нь бол хоштоо ч гэсэн бидний хүүхдүүд маань өөрсдөө хүүхдтэй болохоор мөн адилхан тэр зүйлийг анхаарч сонсдог. Тэгмээ сайн хариу өгдөг хүүхдтэй их сайн харилцдаг одоо ийм хүмүүжлэгийг бас одоо сурнаа гэж. Тэгээ би аль болохоор л одоо тийг сургаж хичээж байна. Тэгээд одоо. За тэгээ бас нэг нөгөө зүйл нь бол бид хүүхдүүдтэй хамгийн сайн харилцах хамгийн зөв хандлага бол түүний ээжийг харилцах явдлаа. Тэгээ түүний ээжийг бид одоо яаж харилцаж байгаагаа маш сайн илэрхийлж чадна. Тэгээ хүүхдүүд маань мөн адилхан их нэртэй болох юм бол одоо их нэрээ хайрлна. За тэгээ миний аав миний ээжийг үнэхээр хайрладаг шүү гэсэн тэр санаа бодол тэр хүүхдүүдийн маань зүрхэнд суух юм бол тэднэрд маань бас маш их таатай. Ер нь хүүхдүүд чи ээждээ их хайртай байдаг шүү. Тэгээд тэр хайртай ээжийг хайрлаж байгаа аав хүн гэдэг тэдэнд ямар үнцэнтэй сайхан бай. Тэгээд би бас энэ тал дээр бас хичээдэг тэгээд. Тэгэл одоо сайн аав болохын тулд гэр бүлээ тэр ямар нэг бузар гим оруулахгүй тулд одоо маш ихээр одоо хадгалж хамгаалж хичээж явна да. Тэр бас над нэг асуулт байна л да. Яг Монголчууд тэгдэг байж магадгүй. Ер нь ингээд хүүхдээ ингээд монголчууд чинь багтны хэрхлүүлдэг шүү дээ. Нэг 10-аас доош наснд нь миний хөөгөл тэгвэрд юм уу яа дэ. Янз бүрийн байдлаар хайртай гэдэг илэрхийлж хагаад яг нэг тийм шилжилтийн наснд нь те. Ингээд нэг орчихдаг те. Чи өөрөө л одоо хийч гэдэг юм уу нэг ингээд нэг орчихдаг. Тэ энэ байдал нь бас одоо их сөрөг нөлөө үзүүлээд байна уу да гэж бас бодогдоод байна. Тэр танд ер нь энэ талаар ер нь бас харсан, ажигласан зүйл хичмээр тийм зүгээр ер нь хүүхдийн яг шилжилтийн үе гэдэг бол тэр төрөө бид анхаарат эхэлсэн байх хэрэгтэй юм шүү дээ.
А түүнээс өмнөх үед нь бид илүү сайн тулах хэрэгтэй. А тэгэх юм бол бидэнд шилжилтийн үед одоо хүүхдүүдтэйгээ харилцахад илүү хөнгөн, хүүхдүүд маань илүү одоо сонсож ойлгодог, ухаардаг, бидний ярьж байгаа зүйлийг маш гүнзгий хүлээж аваад тэгээд тэрийг хэрэгжүүлэхийн тулд хичээдэг. Одоо ийм л болж байна. Одоо миний хүүхдүүд л авт тийм. Би одоо 4-р ангийн охинтой, 1-р ангийн одоо хүүтэй. Тэгээд тэр хоёртойгоо би одооноос маш их сайн одоо тулч одоо их сайн сэтгэл гаргаж харилцдаг. Тэгээ энэ байдал маань одоо би шилжтэн үед одоо миний охин хариуг л орлоо шүү дээ. Одоо ингээл 5-6 гээл тэгэл одоо. Тэгэл одоо тэгээ тэр үед нь надаа илүү хөнгөн байх болно л гэж би итгэж байгаа. Нэг зүйл асуумаар байна л да. Юу гэхээр ялангуяа шилжтэн насан дээр хүүхэд бэлгийн боочлолтонд орж эхэлдэг шүү дээ. Эрэгтэй хүүхэд бол одоо энэ тэндээ ингээл булчин шүрмэс таваач аваах. Аа тэгэл одоо суган дүс ургах гээл тэ. Тэгэл эмэгтэй хүүхэд болохоор анхны одоо биений юм эрэгтэй сарын тэмдэг эрэг ч юм уу. Тэгэхээр энэ үед яг ихэнх хүүхдүүд, ихэнх хэрэгтэй хүүхдүүд ч гэсэн үеийнхээ найз нөхд юм уу, эсвэл кино юм уу, аль эсвэл одоо өөр нэг хүнээс эсвэл одоо ерөнхий боловсролын сургуулийн багш нараасаа ч юм уу анхны бэлгийн боолчлтын мэдлэгээ авдсан юм шиг. Ер нь дийлэнхэн тийм байгаа юм шиг харагддаг л да. Тэгэхээр аав хүний хувьд мэдээж ээжүүд бас их оролцдог байх гэж боддог юм. Тэгэхээр ялангуяа аав хүмүүс одоо хүүхдийнхээ бэлгийн боолчлтын үед бэлгийн амьдралынхаа талаар таны зүгээс одоо яаж зөвлөх ёстой, яаж ярих ёстой гэж та ярин боддог вэ? За ямар ч үсэн нөгөө эцэг хүм маань өөрөө гэр бүлийнхээ ариун байдлыг хамгаалдаг нэг хамгаалагч байгаа. Тэгээ энэ үднээсээ бол би ээж нь гээд нэх ээжд нь нэх асуудал өгөөд ахас илүүтэйгээр би өөрөө бол одоо маш их хичээе гэж боддог. Тэгээ ялангуяа хүүхдүүдийн яг тэр үеийг бол одоо зөв тайлбарлаж өгч ойлгуулад нэгдүгээрт хоёрдугаарт ерөөсө тэр үеийн тэр аюу тэр үед ч айгүй их тийм нэг ирсэн хайсан судлах гэсэн нэг юм ирмэлцэл хүүхдэд төрдөг юм байна л да. Тэр санаа бодлуудыг ингээд арай өөр зүйл рүү шилжүүлээх тийм ээ. Тэгээ тэр ер нь хүүхдэд чих энергитэй шээ айгүй хүчтэй. Одоо манай хүү бол айгүй хүчтэй шүү. Тэгээд ер нь охин ч гэсэн айгүй хүчтэй. Амьдрах тийм айгүй ирмэлцэл юмыг судлах сурах. Тэгээ тийм зүйлийг бид нар одоо тэр бэлгийн одоо тэр үеийн тэр одоо боожилт тэр үед нь бид нар хамгийн зөв зөвлөгөөнийг нэгдүгээр төгөөд хоёрдугаарт тэр хүсэл тэмүүллийн араа өөр зүйл рүү шилжүүлэх одоо ийм хандлагаа л одоо илүү би одоо хэрэгжүүлэх гэж одоо бодож явдаг. Ярилцод аап болох хүүхдүүдтэй одоо үр хүүхдүүдтэй хэрхэн одоо хайртайгаа тэ одоо хэрхэн илэрхийлж болох вэ? Чид бол магадгүй одоо 15-6 наснаас дээш болцсон. Тэ одоо магадгүй амьдрал руу алхах гэдэг амьдралын одоо тий энэ аливаа зүйл дээр мэдээ соргаг болцсон тэр насан дээр нь одоо хэрхэн хайртай гэдгийг илэрхийлж болох вэ? Тэ? Тэгэд тэр хайртай гэж илэрхийлж байгаас тэр хүүхдүүд маань ямар өөрийнхөө үн цэнийг улам илүү мэдэрч болох вэ? Залуучуудаас асуудаг шүү дээ. Чи өөрийгөө ямар үн цэнтэй хүн гэж боддог вэ? Гэтэл тэр нөх хэлж чадахгүй байгаад байдаг шүү дээ. Тэгэд яг юу ер нь эцэг хүн бол маш их үнцэнтэй. Тэгээ түүний хажуугаар эцэг хүнд өгөгдөж байгаа хүү гэдэг бол бас маш их үнцэнтэй. За тэгээд охин охтууд маань ч гэсэн маш их үнцэнтэй. Ягд бол охтууд маань хүүхдүүдийг одоо төрүүлж өгнө. Тэгээ ирээдүйд бас ингээл бид өсөж үржээл ингээд мөнхийн эзний тэр ерөөсөн ерөөлийн дагуу ингээд амьдрах болно. Тэгээ тэгэхээр зэрэг би бол ер нь хамгийн гол үнцэн нь бол миний хүү чих үнцэнтэй юм шүү гэдгийг л ойлгуулж өгөхийг одоо би их эрмэлздэг. Тэгээ ялангуяа эрэгтэй хүн гэдэг бол одоо бурхны оршихуй гэж одоо бид үздэг Библиэлд тийм ээ. Тэгэхээр эрэгтэй хүн хүүгийн үнцэн гэж ямар чухал байна. Тэгээ бурхан одоо хайртайгаа бас надад бурхан илэрхийлж шít. Намайг бас миний хөө гэдэг ингээд. Тэрнийг илэрхийлэхдээ яасан гэхэд хоёрын хоёр хүү гэж. Тэгээ тэрний юу гэсэн үг гэхээр хайртайгаа илэрхийлж. Бас охин өгс илэрхийлж би хайртай. Тэгэхээр энэ хайрыг бид нар бас уламжлуулж хүүдээ огтудаа үлдээж авах хэрэгтэй. Бурхан эцгийн хайр ямар агуулын түүний биднийг одоо амьдралын бүхий л талыг маань удирдах биднийг одоо төлөвшүүлж биднийг одоо энэ сайхан зүйлийг яриа сууж яхад одоо ийм л одоо баяр баталтай болгож дээ штэ. Тэгээд одоо бид нар чинь одоо олон сайхан зүйлийг ярьж дээ штэ. Жишээлх юм бол ариун байдлаа хадгалъя, арих амсахгүй байна, тамих татахгүй байна. Тэгээд одоо ялангуяа бэлгийн бус харилцааны завхаарлын асуудлыг цэглэсэн байна.